гэдэг маань ганцхан өмссөн зүссэн унссан машин байшин байрлахаар шийдэгдэхгүй. Бид тасар өндөр хэмжээний боловсролтой олон талын мэдлэгтэй болохоос гадна оюун санааны хувьд эрүүлч хэрэгтэй байна. Энэ сэтгэл судлаач хүний хэлж байгаа үг шүү гэдгийг танд сануулж байна. Яагаад оюун санааны хувьд эрүүлч хэрэгтэй вэ гэдгийг би одоо танд хэлье. Их нэртэй ирсэн хүн байна уу? Их нэртэй байгаа хүн байна уу? Гараа өргөдөө. Гэр бүлээр ирсэн хүн байна уу? Аа за тойр. Тойр ч бас гайгүй байна. Таны хань уу? За. Та хэр их нэртэй хайртай вэ? Айгу тэрийг үлээ асуулт асууж байна. Хязгааргүй хайртай юу? За. Тэгвэл би яхин нэг мэлчихв. Тойрыг салах мангар амархан те. Гүй их их залуучууд ийм байгаад байгаа байх. Би энд нэг найз зөхөнтэйгээ сууж байгаа залуугийн найз зөхөнийх нь утсыг нь олж аваад тэгээд орой найз зөхөнлөө ингэж биччихэ л да. Санжино хамт өнгөрүүлсэн шинэ өмнө. Сайхан байсан шүү хонгор минь цонгор минь гэж үсчихэ л да. Тэнгүүд баг найз зөхөн тэр шинэ амь өргөдөн шүү. Найз зөхөн та асуул. Үнэн бидтэй. Би чам тайртай хитэж мэдээж гэдэг мөртлөө итгэдэггүй. Итгэдэггүй. Маш амь бүхтэй хай. Тойрыг салаасаа гэж хүссэн хин нэг нь тойрын хонд жижигхэн нөгөө төрөүний бат нэмээ хайрдсан. Яс хайхад дуусаа. Тэр яс хайсан хүнийг олоод үнэн мөнгөний нот олоод тэр явхын оронд шууд хажуутаа буруутаад шууд итгэл найдвараа алдаад шууд тэр нь ингээд бүтгэн шалтгалж байгаа өөр хүний үл өсрөөд орсон юм шиг төсөөлөн бодог тэрэндээ итгэхэр галзурах гал ингээд хэлдэг. Бид нар ийм ядуус гэж бид таард юм шиг. Бид энийгээ зогсоо байгт. Хоёрдугаар таны сэтгэл гээд би танаас асуусан шүү дээ. Тэр сэтгэл гэдэг эрхтэн хаанаа байдгийг бол сэтгэл гэж нэг эрхтэн энийг биений нэг дотор нь байж ивэл болоо. Хаан чамаагүй. За тэгвэл тэр ямар хөө хэлбэртэй юм бэ гэхээр би зөвхөн судлаад сэтгэл судлаач хүнийхээ хэлэхэд ийм сав хэлбэртэй юм байна. Тэ мэдтэй. Ямар нэг юм агуулдаг шууд ашигч юм уу? Төмпөш ч юм уу, аяг шигч юм уу? Ямар нэгэн төрлийн савл байх ёстой. Энийг монголчууд сав ертөнцийн сэтгэл гэж нэрлэдэг. Энэ сэтгэл юугаар дүүрэх ёстой юм бэ? Хайраар, урам зоригоор, итгэл найдвараар, тийм үү? Хүндлэлээр дүүрэх ёстой, аз жаргалаар дүүрэх ёстой. А бид нар юугаар дүүргэж байгаа вэ? Дандаа муухай юм болж байна. Онцгүй мэдээлэл төр. Тэр зурагтаар нэг хоёр алиалаг чиглэж байгаа бодлоо нэгнийх нь тавтай утсан сайд байх гэж тийм. Энэ өндгийн хоёрын хэрүүл юм уу? Таны амтрал юм уу? Тэнд хоёр дуучин хэрэгжиж байгаа салаад нэг нь нөгөөдгийнх нь найзтай суулцдаг бол тэр хоёрын хэрүүл рүү орох доог комент бичээ. Ямар завтай бэ гэж хэлэх гээд байгаа юм. Бусдын амьдралд гүшүүд үрээс яваад идэх үнцээ өөрийн амьдрал гэж юм байд юм. Бид өөрсдөө яаж амьдраад байгаа мэдгүй. Өөрсдөр нь амьдрал үнс болоод байгаа. Бусдын амьдралыг норм болохыг харж баясаад эргүүтээд байгаа хгүй бид нар. Энэ чинь сэтгцэн өвчин байхгүй юу? Би гол залуучуудаа гэж уриалмаар байна. Өөрийнхөө амьдралыг утга учиртай болгох зүйл амьд ёстой гэдэг. Сэтгэл гэдэг. Сэтгэл гэдэг нэртэй сав ертөнцийн ариун амьдны зүйлээр дүүргэцгээе. Дүүргэцгээе. За яаж дүүргэдгийг надад зааж өгье заяа. Маш гоё зүйлээр дүүргэнэ. Төрөний нөгөө нэг амьруул өлөө. Тэр брендийг үүсгэсэн эрхчийн нүдийг би сэтгэл судлаач хүнийхээ хувьд харлаа. Тэр бренд нь дэч гол юм биш ээ. Тэр эрхтгийг нүд нь гол юм байна. Их учир юу шүү хаанаа. Тэр хавцсан бат энэ. За таны нүд их юм бүтээх хэрэгүүд л шүү. Ягаад тэр галхан зүг асцсан. Галхан зүг асцсан нүд байна. За хүний сэтгэлийг яаж сайн сайхан зүйлээр дүүргэдэг юм бэ гэхээр нэг л нууц үү. Тэр сэтгэл дотор гурван гал хасаатай байна. Монголчуудын гурван гал гэж үүдэг бийтэн. Нүдний гал, тархины гал, сэтгэлийн гал гэж гурван гал байна. За одоо хайртай дотны хүнтэй хаягдаад гомдоод ч юм уу ямар нэгэн байдлаар зүрх сэтгэл чинь шархаллаа гэж бодоход таны айл гал унтрах уу? Сэтгэлийн гал чинь унтарч эхэлнэ тийм үү? Сэтгэлийн гал чинь унтрахаар яадаг уу? Дараа нь тэрийгээ дагаад тархины чинь гал унтарна. Тархиныхаа гал унтарсан байгааг яаж мэдэж болох вэ гэж? Унтарч байгааг яаж мэдэж болох гэж? Таны оюун санаа дандаа сөрөг бодлуудаар айц хүүцээр тийм үү? Гомдол гашуудлаар дүүрэх юм. Ингээд та юу гэж өөрийгөө юм болоод төсөл юу гэж бодох хэвээр за миний тархины гал унтарч байгаа юм даа гэж бодох хэвээр байхгүй юу?
За энийгээ дагаад нүдний чинь гал унтарна. Нүдний чинь гал унтарх юм бол та ямар ч аз жаргалгүй тийм үү? Ямар ч төв царайлаг биш. Хичнээн сайхан би хаа нүд сурмус байлагийн та гой харагдхаа болоод нэг үхц өнөө маргааш болох гэж байгаа юм тийм. Болцсон яваа хэрэг шиг л харагдана гэсэн үг. Тэгэхээр хүн энэ гурван галаа асааж авах ёстой. А унтраалахгүй тулд мөнхөд хамгаалж авах ёстой. Мэдрэ хамгийн чухал хамгаалах ёстой зүйл нь энэ гурван гал юу? Энэ гурван галыг агуулж байгаа сэтгэл буюу сав ертөнц юм а. Энийг ариун байх ёстой тийм үсттэй. За яаж ариун байх вэ? Яаж унтраахгүй авч явах гэдэг нь тань заагаад өгч юм. Ингээи жижигэн жишээнүүдээр заая. Сайхан над тэр нэг их цаг хоёр орж ирлээ. 17 жил хамттай амьдсан ихнэр нэг хоёр гинэ гурван хүүхдтэй гинэ. Тэгээ яаж их сүүлийн 5 жил битэр хэрэгтэй болд байх. Дүүгээс нэг зүйл авчдаг гинэ. Тэгэхээр би ихнээс нь асуулаа та нөхөртэй хайртай гэж хайртай үү гэдэг гинэ. Тэгэхээр хамгийн зүйл хайртай гэдэг хэдэн хэзээ хэлсэн бэ гэсэн чинь нөхрөлөө хаасна гэж юм. 4 жил юм уу? 5 жил юм уу? Гэтэл энэ намайг хайртай мэдчихэж байгаа гинэ. Юугаас бэлэр там бэ? Энд нэг гал асчихлаа гэж бодъё доо. Хажууд нь овоолготой мод бай, мод байлаа. Энэ модноос аваад гал руу хийхгүй бол гал яах вэ? Унтар нь хажууд нь мод байгаад ч нэмэргүй шүү дээ. Тэрийг хийхгүй л бол унтар нь. За тэгвэл би танд өнөөдөр яаж хүн сэтгэлийн галыг асаадаг заагаад өгчлөө шүү дээ. Хин нэгэнд баярлж явдаг бол тэрийг хэл. Тэгхгүй бол тэр унтарлаа.